номч нэг унших юм шиг ээ сайхан уушчаа дараа нэгэн сарын дараа ахаад ирвэл харах чиг сайхан байдаг шүү дээ. Одоо энэ ингээл кармагийн одоо энэ гарын одоо цогцсон амьдрах гэж алдаагаа засцгаая гэл. Энэ бас нэгэн нэг хүмүүсийн фокус шүү. Энэ бас янз бүрийн сайхан дөр. Энийг одоо ингээд хоёр тоо унш дуусч. Тэгэл одоо ингээл уншиж байгаа л нэг бичээд ингээд хэрэгтэй хэрэгтэй гэсэн юм уу тэгэл. 97 онд байна уу? 96 онд байна уу? Манай ч одоо тэр үеийн 20 мянга төгрөгөөр. Бара цалингаар. Одоо тэр үеч одоо 50 60 мянга төгрөгөөр. Тэгэл цалингийн урамны нэгээр 12 ширхэг нам авчихсан. Тэнд нь болохоор одоо цагаан байлиг Робинсон Крузоос нөрөнд баян жоно хоёр мөр гэдэг нь дэлхийн одоо төрөөс гоё юм. Тэгэл аваад тэрийг одоо уншчих л одоо. Тэгэл манай дунд ах одоо би ах нарыг нэрээ нь хэлсэн. Даавал дунд ах томхон. Дунд ах уснаас л хавд орч. Манай их ном уншнаа. Тэг манай хаад ярьж өгөн. Дундаас мод хөрсөн өнгөнө шорон дэлжих та ингээл нэг хоолныхыг гоо талахаар ингээл юу хийгээл зул хийгээл ингээл яддаг шүү дээ. Тэр мөр ярьж байгаа л сонс сонсч бол зам та болно. Би өөрөө уншна гэхэл тэгэл ингээл Монд Кристог өнгө хэл бод 12 гуртад л уншсан. 12 настай л уншсан. Одоо бүгд уншсан та санаж байгаа. Би Монд Кристог өнгө баг 2 3 удаа уншсан гэж. Тэгэхээр уншсан зүгээр ууд харгуй шүү. Дээрний номдэр гүндэр нэх гоё надад байна. Тэгэл өөрөө ингээл нэг нэгээр нь ингэж аа уншаал. Эндэр нэгээл харж байгаа сайхан байна. Би одоо номны өнөрт их дуртай л та. Юу нэг тэгэл одоо ном уншдаг нэх шүү тий. Тэгэ энэ Бохтын хотын ярилгууд энэ их бас гоё ном аа. Мулташ өвчсөн ном. Хүн мичнээс үсэр байгаа гэдэс нь одоо 3 бот өдөө. Яг энэ уншихад бол бас л сонирхолтой. Би нэг уншчаад нэмэх хэлжсэн. Авахта. Нэмэх тал мулташ өнийг уншиж гүсэн юм. А тэрийг уншсан, сонссон. Би нэг мулташ өнийг бас үүсгэсэн байт юм байна л та. Үүсгэсэн уншсан уншсан уншчаад. Би бас ч бас жоохон бөхчөөж жоохон сүсгтэй байна гэдэг. Тэгэхээр ерөнхийдөө энэ хорвогийн үн утга учир юм болон уялдаатай гэх мэтсэл юм нэр гэж харж. Тас сонирхолтой. Шууд нууцуудыг сонирхдаг байна тий. Тий. Одоо энд ингэ байна. Тэгээд доод гэрт байна бас нэг энэс бас нэг энэс дахиад жоохон том том гээд яг нүүж ирээ жоохон юм уу жоохон яа. Тэгэхээр яг өөрөө одоо гарын яг одоо банк ингээд аваад нэг 0 орох төсөл аваад очсон номер дээр яг өөрөө дотоод номер ингээд тавьчихсан байгаа юм. Тэгээ агаад дах ингээд аваад. Энэ болохоор одоо манай нэмэх юм байна. Ауцаа. Газрын хол гээд. Энэ одоо манай нэмэх одоо өөрөө одоо юм уу буур юм зөрүүлж битсэн. Тэгээ одоо манай аавын одоо өөрөө баг насны амьдлаар утсан. Газрын хол гэдгээр болтож битсэн юм байна. Нэг би бол 7 намсан баг. Яг энэ шиг манай автаа барилдж байгаа төрийн сургууль явж байгаа. Тэгэл манай буурын мэчних одоо юу гэдэг одоо залуу замдаа манай өгс одоо өмнө бурхан болоо. Тэгэл одоо 9 хүүхэд 10 хүүхдийг одоо одоо тэжээж одоо зөв хүмүүжил төрөгсөн. Тэр талаар үзэм амьдралын бас энэ хатуу өтөө юм ухаалаг хэлсэн юм сайхан ном байгаа. Авгаа нэг зүйл анзаардлаа юу гэхэл авгаар чинь аав чинь бүгд л ном бичсэн ба. Та хоёр нь өөрөө бас тэ одоо биш юм хэрэгт юу нас тийм санаа байдаг. Тэгээ хасан зов бүтгэл үү? Тэ сайхан тий. Ер нь л сайхан л та. Ер нь л одоо биднес ч юм уу ер нь амьдрч байгаа юм шиг зүгээр амьдруулж байгаа юм шиг санагдаж байна шүү дээ. Тодорхой ихсэх хугацаанд одоо ингээд энэ сайхан дэлхий гэдэг орн дээр тийм ээ. Одоо сайхан юм аа одоо ингээд сайхан амьдраа гэдэг бүх машин одоо билег. Биднес одоо би ингэсэн мэгцэн гэдэг чинь тэр дэндээ биш биднес хүн амьд бурхан шиг биднес зүгээр л шагнал энэ орн зүгээр юм үзэ дэрэл гэж. Яваас нэг юм амтан бүгд тийм ээ. Аргаа энэ ном уншсанаас юм японы залуучууд тийм шүү дээ. Сайн уншсан шүү дээ японууд. Сайн уншдаг. Хоёр нь тэгэл энэ харж байгаа хүмүүс бол номын сайн маань ихтэй шүү дээ японд. Тэг японд энэ томчул энэ одоо том том одоо Сузукигийн одоо үүсгэн байгуулсан Сузуки Самсан гэж. Тэгэл одоо энэ SoftBank-ийн Сон Саман гэдэг эднээс олоо аюун залуучдаар зориулж аюух ном гаргад юм бэл. Өөрөнд дуртал сурав. Тэг одоо яаж бизнес одоо алдар төрөх яаж бизнесийн ойлгоор бүл төрөх гэдэг. Хүмүүс яаж харьцах вэ? Хүмүүсний одоо ингээд гойго номнор байд юм байл л тэднээс ингээд гарах чинь ямар ч залуу хүмүүс аваад үшин шүү дээ тийм үст гондлаг бол би хизээч бүү шантар гээд энийг уушаад тэр үн дээр ардчлал одоо ардчлалыг яаж гаргаж ирсэн маарсан тэгэл ер нь нутаг орны хүмүүсээ тэгэл найз нөхдөд битсэн өөр хэн шүлгүүдээ оруулсан сайхан ном байл энийг бас уншсан тийм байна тийм үст сайн ном уншсан та шинэ гарсан номуудаас нь хоцортгүй хүн байна. Тэгээ ер нь бол би одоо Монгол хүмүүс бэлэг явах юм бол ном л авъя шилдэг юм шүү дээ. Гой гой ном л өгөөч гэхэл хүмүүс надад их ном өгөх төртой л дахо. Тэг энэ одоо хамгаалалт гэсэн юм яа гэдэг да тий. Та хоёр нэг юм хэллэн бүхүүл энэ аавуура энэ нэрч үсэрнийг ачаалал өгдөг болтой. Тэгээ ерөнхийдөө яг тэр нэг яг л байдаг учраас хийсэр үзүүл бол шүү дээ. Ба тоосон үзүүл хоосгүй ярихгүй гад. Хоосон бол шүү. Өглөө болгон баярлаа.
намлуу харж байгаа сайхан дээр ийм сайхан өглөө хайрсан хүмүүст амьдртаа баярлалаа. Өвөг эцэг ээж өв эмээд их баярлалаа. Ирээдүг харсан дээр ирээдүг харсан баярлалаа гэж ингээл биш байв. Дандаа баярлалаа гэж хэлэх тенгэр хөхмөх юм болгож хэлдэг шүү дээ. Энэ одоо ингээл за. Энэ нэг тийм утга учиртай зүйл юм уу? Энэ одоо 200 жилийн өмнө байсан сэлэн гэж яригдсан байна. Түүхэн сэлэнэг нь надад төгссөн. Самар ядуу тийм хамгаалалт сэлэн шилдэн л дээ. Тэгээ хүүхдүүд яа одоо цаад хүүхдүүдийн өрөөнд өөрийнхөө тавтай хүүхдүүд юм хамгаалаасаа. Аа юм уу энээр хил ам. Ой наач. Тий. Өнцлэн гээд. Саан аваа зураг байна. Тэр манай дэмжээний зураг байна. За. Энэ манай том ах дайны гэдэг улсад одоо олон улсын сургуульд 2 жил сураад ирсэн. Тэгэхдээ одоо Омега гэж өгсөн. Йоо. Билег болгочихсон. Их гоё их бол нуу дотор ингээд. Тийм ээ. Шилэн дотор нэг хийцэн. Лонхон дотор бол лонхон дотор хийж тийм ээ. Сүүл. За тэгэл. Энэ мараас хэд хэд байна. Энэ нөгөө танаас нэгтэй холбоотой ах тийм. За. Монгол улсын гавьяд багш тамри. Бошо хүүгээс гадуурсан 12 он. Гэт манай дагуу ах юм багш юм билээ. Их аврагын багштай надад ингэж өгч. Аа чи бас гавьяд тамир чинь цолоор сонилцсан байна. Тий би чи одоо хэдэн жил 4 жил юм сонилцлаа. Тий 9 он сонилцсан. Тий. Тэнд байгаа зургуудыг асууж. Энэ дээр байгаа зургууд. Оо тий. За. Энэ одоо алтан газ. А гавьяд тавсан юм. Одоо төрийн ордонд тавсан. Манай багш байна. Тэгээ нэ миний зүүн гартлаад байгаа манай Япаа аа одоо миний нэрийг харилсаа одоо би ч гармуужи кохи гэдэг нэртэй шүү. Кохи гэдэг хүн юм байна. Заавал тэр нөгөө нэг багшийн нэр нь наран дагаж байгаа гэсэн үг. Тий. Тэр бол одоо миний авар бас юм. Авар бас төрөсөн дараа. Тэгээ манай ээж тэр төрийн ордонд цагаан сүлтэй юм. Аа цагаан хосон 6 толгоон дараа ээж та цөхөн байж байна. Тэгээ энэ дараа арслан гоо энэ дарслан байсаа 6 арслаа. Идрэс одоо хитэн цолоо даалтсан байна. Тэгэхээр бал манай юу балт болцсон шүү дээ. Тэгээ готоош сая доош оромжлаа. Тэгэл бастан байгаа да. Эндээс би таньс асууд аль нь одоо барилгад ирт юм. Одоо барилдаанд таард өсвөл өнөрт юм хүн уучраа. Тэг манай балт их юу хөөсөн шүү дээ. Хар бэртэ. Таамаглаг үзүүл ирнэ. Тэг ер нь нөгөө юу гэдэг шүү дээ. Хар бэртэ болж ядаргаад байдаг шүү дээ. Барилдааны юм хавга мөртлөө. Их ихтэй мөртлөө. Нэг бариулчих юм бол үнэн бэртэ зүгээр хараад. Тэр зургийг авчлаа. Тэр нэг одоо төрүүлээд нэг зураг авахулдаг гэх юм одоо тухайн дээр бүх те. Тэгээ энэ нэг тийм тогтсон бас нэг чаяг багч байна л да. Бүгдээрээ нэг гараа нэг ингэдэг те. Ганзай ганзай гээл те. За тэгээ энэ бас нэг тийм бас нэг тийм дүрэн байх уу одоо тэгээрээ стандарт бас байх уу хэмжээ. Тэг яг төрөөс мөхөл банзай банзай гэдэг чинь ерөөсөөр хэзээ ханыгаа яасан банзай гэсэн үг шүү дээ. Банзай дэлгэрэ дээшлээ магтан дуулыг судахтай байхгүй банзай гэдэг чинь ерөөсөөр хэзээ ханыг одоо Хэрэг одоо гэр бүлгүү бүх төрүүлсэн бол одоо тэл ганцаараа л байна. Ганцаараа л. Хүмүүстэй энэ дээр банзай гэж байна тийм. За. Танаа өөр өрөөгөр ордог тоо авраа. Бид бас айл ондог учраас бас нэг за өөр өрөөнөрөө өөр өрөөнөр яах юм бэ? Ямар ч миний өрөө авчих. Тэгээд ер нь нэг ингээд хэд хэд өрөө бага бага. Энэ манай хүүхдүүдийн өрөө байна. Хүүхдүүдийн өрөөг олж үзьхөө. За тийм. Аа том өрөөтэйгээ шууд ингээд залах тийм. Энэ манай ээжийн одоо дүүн үеэл дүү. Одоо стайл нэг шиг бид нэг одоо Японоос бид нэг манай хүүхдүүдийг харж хуртурсалдаг гэж байна маа. Маш их баярлалаа ягчлаа. За энэ анх эхдээ эхнээстээ танилцаа. Манай эхнэр одоо манай том охиныг эцэндээ ойж хат. Би одоо баярлалаа гэдэг эхнээстээ ингэж манай эхнэр яах вэ гэдэг ингэ бодож байгаа. Жог стайл зэрэг бас. Би одоо эхнэрээ гоож байгаа. Тэгсэн манай эхнэр яа тэгш мөлий охины юм гэсэн нэг юм зэрэг байна. Үр дүн нь одоо тодорхой байна. Тэгээ үргэлж масаа мэлж байгаа. Энэ болохоор манай одоо Окинавад манай Япаавд манай хани аав бай хатмаа манай хамгийн хатмаа. Тэгээ бид нас өөр авах гэсэн. Дандаа их чулуу гоё зэрэг бай. За тэгээ энэ болохоор одоо манай гоолт ган зэрэг хас гэсэн. Манай гоолт одоо олон төрөлсөн их нас морны. Яг одоо ч гэсэн одоо яг одоо уралдаж байгаа юм байна. Цөөр хүрлээр гэсэн нь бодлоо. Гол талаа одоо нийгмийн хонгор. Тийм, нийгмийн хонгор гэсэн. Тийм байна. Наапт хоёрын зураг байна. Наав би аав ч гэдэг утгаас Лас Вегас явах гэх юм. Японоор ажиллаж байгаа. Хоол идэж байгаа. Энийг зүйл ажилласан. Юу гэхлээр одоо аав ч юм бэ та гуру бид бас энэ аав авах одоо нэг зүйл харъя. Нэг зүйл ажиллах юм байна.
нүдний хэлсэн болохоор тийм байна. Тийм ба. Адилхан үүтэй бид боддгийг. Манайхан чинь адилхан шүү дээ хооронд байна. Өвөө эмээ нь бас нэг тийм хүмүүс үздэг юм уу? Төхөн үстэй тийм хүмүүс байсан болоо. Одоо бол тэр нэгээ цаашаа удамшаад ингэ явж байгаа. Тийм. Манай аав яа одоо ганц шүтдэг өхөл одоо. Ганда. За. Тэвэр хаасан зэрэг байна. Хоёр чинь дөрөв насны зүрхтэй. Даваа хөтөл тий. Дөрөв насны зүрхтэй. Ани ч одоо зон төрүүлээд ирсэн тий. Тий, даваах надаас дүрж ялх. Даваашын дунд сурвалд сурчсан. Энэ надаа хадам ээж аваа яг танилцаад. Аа. Тэгээд одоо бэлгээ авчихаа зэрэг бай. Мори ороод, мори орны дээ. Оо, яг энэ чинь шүү дээ. Ингээд. Тэр хүргэндээ ингээл анхнасаа л ингээл арх марх бариал одоо. Тэр үтгээрээ анх удаа ингээд уулзчихсан. Мори ороо ингээд заах үлдсэн. Аа. Юу нэг гэрэл зурвал үлдэх юм да тийм ээ. Юу нэг гэрэл зурвал хамгийн сайн. Энэ их гол зурв бас манай аав. Тэгээ. Атаавар. Эс хатаа. Манай хоёр ширхэг бай. Би нөгөө манай ээж намайг арслан болсон. Олсон өдөр. Okay. Манай ээж надад ингэж цаг юу гэсэн. Одоо мессеж гэдэг юм тийм ээ. Би ингэж азлаад. Ээжийн хайртай хөл сэтгэлийн минь гэрэл хийгээ. Баяр баясгалан улам бичиж ирч хүчтэй яваарэ гэж хүсэе. Кэцэн юм уу сэрэг. Би жоног хүчээр сандаа мэ. Сүрүүлсэн тий. Заа нэг юмрх байна да. Тэгээ манай хүүхдүүдээ гарын хэлэр байна. Тэгээ манай хатам аа, манай жижиг аав гэдэг. Би хатам аав гэж хэлдэг шүү дээ. Бүгдийг авгалах юм аа. Тэгээ манай жижиг аав гэдэг. Манай жижиг аав гэхээр окей наваад. Алаа дараастаа нэг сайхан байхаа зүр байна да. Манай жижиг аав чи сайхан байгаа шүү дээ. Аа тэгээд одоо үс чи надаа юу хэлэх вэ? За энэ нэг галт байгаа байна. За. Тэгээ манай эхнэрээ одоо бүхэн ч одоо хамгийн чухал юм чинь одоо хоол шүү тий. Одоо ороод ирэхэд одоо сайхан хоол унттай тэгээ сайхан энийгээр ухтаж авч байгаа бол одоо эхнэр хүний үүрэг шүү тий. Тэгээс нь та маш их ганцаар. Оо тэгээ тэрнээс нь одоо сайн барьлаа шүү дээ. Одоо эхнэр хүний үүрэг чинь сайн барьлаа гэдэг бол яг харахгүй л одоо гэргийн хүний одоо үүрэг учраас тий. Манай эхнэр одоо 24 цаг байдаг. 24 цагийн нэг за 5-6 цаг байдаг гэж газар таа. За тэгээд баттуул. Одоо гэр зураа байна уу? Тийм, 3 хүнтэй гараад одоо хондоо. Гэтэл л хүмүүстэй. Өөрчлөө нэг юу энд Яватагийн сургууль сэтгүүлч мэрэглэж төгссөн гэж сонсч байсан юм уу? Тийм, 2011 онд олон улсын хэл судлал соёс. Аа, арай олж байгаа үр юм тий. Аа, за за за. Бид нар харин бас нэг аврахтаа уулзаж өмс гэр бүлийн хүмүүс ямар хүн байдаг вүлээ гэж. Бид нар чинь тэгээд нэг хоёр анх гэр бүл болж ирсэн л нэг тэр үеийн л нэг тийм зурагч юм уу нэг бичлэгүүдэл гэдэг. Хүмүүс бол нэг өөр бас нэг мэдээлэл байдаг. Тэгээд аврах хүний гэр гэх юм хэр хэцүү байдаг. Бим болохоор яг гэртээ бол яг нэг гэрийн эзэн аав гэдэг яг тэг өдөр төрхөрлөйдэг. Тэгээд гадагшаа гараад бас Японы хавра. Тэг гэртээ болохоор яг тэгээд жирийн л тийм аав эх хүн хүний ханд гэдэг тэр утгаараа сайн махтаад өгөрөө. Одоо л махтаад хэзээ болох вэ? Ингийн байх юм уу? Нэг айгаа тийм хэцүү тийм аатар тийм байхгүй. Ирхлааны паус. Тэр хин авраг бас түрүүн яг тавар яах талсан цаар бол яах болохс нэг ярьсангүй л тэр өөрөөс чинь зөвхөн талаар сонирхч бас саваг үзэн зүйл болд юм болоо. Нэш тэлсэлээ. Яг л тэгэл харсан нэг оюутан хүн байсан. Тэгэл яг л тэгэл очрох хэстэй бол хооронд очирд юм байна л даа гоо. Аа уг нь би өөрөөс нь л асуусан юм байна. Яг нь манай ихнэр шинээр ичмэх шүү дээ. За за. Ачмаа юм аа. Одоо тэ 4 жил бас амьдралтай сайн 3 сар хөвгттэй болчлоо. Тэгээд одоо тэгээд би яг асуух гээд нөх юм бол би түрүүн танд нэг ярьжсэн тийм манай нэг шар хэлдэг хаадсан байхгүй. Бага 5-аас 8 хөвгттэй болно гэж ярьж. Тэгээд тэр төлөв бол одоо одоо түр одоо 5-аас авсан байна. Ана болно. Тэгээд аа яг хөө сайхан тийм одоо биднес одоо ганц л одоо үүрэг болт юм байна одоо. Монголынхаа одоо хуан болыг одоо ариун болох. Тэр одоо уусаа яллаа шүү дээ. Тийм одоо тэнд одоо одоо хувь нэмэр оруулах нь одоо Монгол иргэний үүрэг юм гэж би боддог шүү дээ. Хичээн тий одоо тэгээд тэгээ хүүхдүүд бас би нэг зургтай үзсэн аахгүй юу. Нэг хүн ингээд би одоо 5 хүүхдтэй болно гэж хэлдэгсэн. Тэгсэн чинь яг 6 хүүхдтэйсэн чинь нэг нөмрөө заахгүй юу. Тэгээ би бодсон байхгүй юу. Тэд хүүхдтэй болно гэдэг юм уу тий. Тоо бол хэлээд хэлгүй байна. Тэгээ бид аль аль нь л олон хүүхдтэй болох юм чинь тий. 5 хүүхд юм 8 хүүхд юм юм хэлгүй юм. За хэлсэн шүү чи за. Одоо тага. Тооны цаалт юм хэлгүй юм аа гэж хэлсэн. Тэгээ бас
аврагын бас ээж нь бас хамт байгаан сантай байдаг болов тийм өөр хөлтөөс ингээ өссөхөд тэггүй бас ганцаар амнас хөлтөөд байсан байнг ингээ яхад зүйл өгдөг болов би нээж тань болж байгаа хаа тань бол яг уу би яг бямбатаас бол бүх химиг яг манай өндөр ээж шүлэг өндөр ээж бүх химиг одоо яаж цайлан хуяаж хоол их уу гэрээ зэгт ямар ах ээж хүм ямар ах уу гэж бүх химиг агаас нь эхлээл одоо хурц цайлж байгаа бүх л юм одоо миний төлөө би таарын яг уу сайхан дандаа за зүгэлсэн сайхан хийдэг. Сая сүүлд 11 сарын күшүү байшаад 10 манаас төрүүлээ лээ. Тэр үеж яг нэг тэр ордонд байв усэл гэртээ үзээ сууж байна. Тийм бид нэр ордонд байсан байсан. Яг тэгэл хоёр авраг яг тэнцүүлд чил тэгэл яг аль нь дэлхий вэ? Тэгэл ордонд байсан байсан. Энэ нго хоёр авраг тэр дундаа аврагын мөхөд аврагд болох тийм ээ. За асар шуруу даагдорж хахууга даваа зурвалнаар их нэртэй юм хэр холбоотой байдаг юу? Ер нь бас тэтэнтэй хаяадан ярьдаг ч юм уу бас мэдээс чамаа одоо өөрөөс бас ихчлэх юм байгаа бах тийм ээ. Ер нь бас ер нь ярилцдаг уу? Оо тийм хаяал нэг болсон да бас нэг хатар тэгж юм байгаа ч тахгүй хаяа нэг тийм хоол гэдэг ч юм уу. Samsung Galaxy S6 Edge Plus-ийг зөвхөн 1GB-с